одоо биш үү? Оо, damn. Одоо хэвтүүлээ. Гинжингийн хатчва. Гинжингийн эмигийн шисэн сонсон. Тэгэл нилэн өнгөлөг, вайптай, сахилгагүй. Саяны мөвжигийн дуушиг нилэн вайптай дуулсан байна. Саяны юу нэг мөвжигийн дуу рекорд их марчсан. Тэгэхээр бичлэг хийж бичлэг болж орохгүй юм шиг байна. Тэгэхээр sorry boys. Тэгээд энэ дууны үед гэвэл Bekatrina болон Ginjin beat by Maggot mixed by Цогтой DJ Clip Xiante. Let's go. Монголчуудын үн эртнээс сэргэлж зайлсан Эмеегийн өлөн шээсний имжилгээг халуурах үед хамгийн үр дүнтэй гэж тогтоогоогүй байна. Гэтэ таны халууныг бууруулахгүй ч гэсэн Эмеегийн өлөн шээсийг уусан хүн дахиж хизээж халуурахыг хүсдэг юм да. Эмеегийн шээс хоёр дахин хүчтэй. Энд релекс бүр бүх клипүүдийг ивент итдик тийм үү? Oh my god. You make shit. Нэг рэпер шин дуу гаргангууд яг хинийхэн дуу нь мэддэхгүй бүгд нэг клип дээр ордог болчих штеп бүгд тэ оо маний клип гэж байгаа тий бүгд тэ шаа гэдэг бүгднийхэн клип дээр бүгд тэ л яваа нэг эжигэн буун дуун аа хаян жүрэг дуун ави анжур цон аргүй ави хоо эдэ хомрд цон I don't give a fuck арав тортын цут алцгар яна гохтут арав догрор суц алтаж болгүй нууц шинэ шифу пижама цан have to flex хүмүс салган битасын зүгэр мессеж бичээч залдан шид нэг стеф галтогон да мастер шиф гарэ ховер ухтыг дайлтан коктейл мэмэгэн шиэс we pop it in Tokyo Shinjuku Nada será boda cuega, mas sem chuco. I keep me not okay. She came from Africa. I need some ice drink. She hot like paprika. You make shit. Okay, but get through the boy. You make shit. Эмигэн шээс очинд уу? Би ч гэсэн эмигэн шээс очинд. Миний хэвтэ өвгэн шээс шүү. Арай нэг юм өтгөн, арай нэг юм хар, dark. You know. Шүү.
цагийн дараа миний хаалгам бууна Mr. Fuck давсан дай хам түлхий тавхай гэлэлцан Дүрүмгүй дүрэх талхай танзан дилэр хэлэлцан Давай гото юүгэж өдсэн смог татар дуртай MC Killa тавхад хару цагаарахны гүртэй Будамжин дай смог татсан жихэн жихэн гүртэй Эмий сан оролгүүгээр эмийгэн шээсэр шийтнэ Ирий сайн арүүдий үлээ эдэний дэнч дэшэ Барин шээлэн тунцтайгар бүлээ сүрвэн эмийгэн шэ Барин дэн шаура бүрэг хилэд бару цайцэн бүфэс бүр Эмийгэн шэ, эмийгэн шэ, эмийгэн шэ Emeegiin shit. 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 Байлаар саркастик дуу байна те. Тэтэс ихтэй хэр сонсон дуу бүр funny fucking. Окей доке. Окей доке мөкс окей. Funny саркастик. Тэгээд нэг catchy. Нэг хоёр сонсон. That's it. Yeah. Нэг юм trendy одоо vibe-тэй дөх юм аа тэ.